Би тэнэг болтлоо дурлаж үзэх юмсан гэж бодож явдаг байлаа. Тэр хүсэл маань залуу насанд минь биш, хэзээ хойно биелсэн юм. Би ухаангүй болтлоо дурласан. Бид багаасаа бие биенээ мэднэ. Тэр хүн миний багын хүсэл мөрөөдлийг бүр хэзээ хойно биелэхэд минь тусалсан юм. Би энэ бүхнээс маш их зүйлийг мэдэрсэн. Чи хэн ч биш юм шиг, чи сайн хүн ч юм шиг, чи үзэсгэлэнтэй ч юм шиг, тэвчих ёстой ч юм шиг үнэхээр их зүйлийг мэдэрсэн. Их зүйлийг хамт хийхийг хүсч, олон ч зүйлийн талаар ярихыг хүсдэг байсан ч амьдралд нь тохиолдсон нугачаа эдрээ олон зүйл дээр тэр нь тэр хүний хайртай саналаа гэдэг ч үе үе алга болж үе үе гарч ирдэг нь маш их ятрааж билээ. Энэ бүгд давхцаж би их стрессдэж, нүдний минь гал бууж, хүнтэй харилцахаа больж илүү дотогшоо болж байлаа. Өөрийгөө алдахгүй хичээж, гомдлоо орхиж удаан хугацаанд холбогдохгүй байж зүгээр л мартахыг хүссэн ч чадаагүй. Миний эргэн тойронд сайн хүмүүс зөндөө байсан. Гэвч би түүнийг мартаж чадаагүй. Тийм ээ. Чадаагүй. Би дахиад л уулзаж эхэллээ. Ажил ихтэй тэр болгонд цаг зав гаргаж чадахгүй байгааг нь ойлгоно. Үүлэн чөлөөний наран гарч бидний уулзах хугацаа болоход түүний маань нүдний харц, биеийн хэлэмж, надад хандж байгаа хандлага цаанаа л нэг юу ч гэмээр юм бэ. Намрын нүр орж хэзээ мэдгүй цасан шуурга дэгдэх гэж буй мэт цаанаа л нэг жиндүү. Хайрт минь, чи надтай хэрэгтэй үедээ л уулздаг болж дээ. Дээр чинь би од болж гялалзаж үзлээ. Чи огт тоосонгүй. Дэргэд чинь би цэцэг болж найхаж үзлээ. Чи огт анзаарсангүй. Энгэрт чинь би шувуу болж үүрлэж үзлээ. Чи огт дуугарсангүй. Эмзэглэж чамд гомдсондоо би бороо боллоо. Чи огт хөдөлсөнгүй. Чи яг л уул шиг юм аа. Өөдөөс чинь ширтэх гэж би уул болж үзлээ. Чи огт таньсангүй. Өвөрд чинь ойр юм гэж би толгод болж үзлээ. Чи огт харсангүй. Сүүдэрт чинь хэвтэх гэж би гөрөөс болж үзлээ. Чи огт өрөвдсөнгүй. Сүүлдээ би чамд гомдсондоо цас боллоо. Чи огт өөрчлөгдсөнгүй. Одоо би түүнийг их сэтгэлээ бага багаар татсаар байгаа. Би эргэж ирэхгүйгээр явах бэлтгэлээ хийж байгаа бол доо. Бага багаар. Хэзээ нэгэн цагт сайхан дурсамж болгон бодож жаргалтай хажуугаар чинь өнгөрөх болно. Би ганц л зүйлийг хүсдэг байсан. Тэр нь ердөө л ярилцах. Хайрт минь. Чи багын мөрөөдлийг минь биелүүлэх гэж ирсэн нэг нүвлийн Санта байж дээ. Хүн нь олдсон ч чин сэтгэлэгдэх зүйл олдох нь ховор юм даа. Баярлалаа та бүхэндээ. Бидэнд илгээсэн нэгэн бүсгүйн захидлыг уншиж толилууллаа. Та бүхэнтэй хамт Баттогт байлаа. Every morning that comes, I saw you in the rain. Raindrops on my window till you're gone away. Yes, I know I've been a bad girl, but I can't help myself. Forgive me.